яваа тайлтай. Та дөрөв атман биш шүү дээ. 10 дугаар ангийн хоёр хүүхдүүд тэгээ та дөрөв дөрвөлгээ зодчихдог үсттэй. Тэр худлаа өөрсдөө атман матман энэ гээд нэрээ хэцүү хий ингэж итгээд нэрээ одоо хэцүү байна. Цаанаас хоёр дахь нөхөр энэ бол нэрээ. Бид нар дижитал жидүүг аваачиж байгаа шүү дээ. Нуруу ингээд хөшөөд байх юм. Эсчүү өөртөө хийгээ явчих юм гэх юм. Жидүүг нь аваачиж мэдүү? Ингээд сонин нөхөр хараад байхад нэг хуучин цагийн 90 мөнгөний говь шиг ёстой сонин. Нүдийг хараад эсчүү фэйсбүүк юм уу шиг нэр. Бололтоо чи яа. Бид тэр цаатлын нөхөр нь улаад ээлтэй нэр. Шинэ цагийн бэлэн хоолны гоймон шиг энэ бас та нар битгий ингэ заяа. Зүгээр байгаагаараа бай. Тэр гоё байхгүй юу? Хүлээхаа. А? Бид тэр одоо атмандаа орно ёстой. Орохгүй штэ. Хаашаа бид. Та мэднэ штэ, нэг математикийн хэллэг байдаг штэ, хоосоо олон л гэж. Мэдэх үү? Та хоёр бол атманы талбарт бол хоосоо олон л шүү дээ. Тэгээ тэрнийг мэдэхгүй нэр хөш. Жирч атмаа. Бүгдээрээ сумын давтаад өргөжлөө. За, юу байцгаана хой. За, орой цагаан бата юм заяа. Сумын бүх бүсгүүчүүдийг цуглуул заяа. Эртхэн ажил амжуулах. Манай хоёрыг босч байгаа заяа. Аа яа. За, юу вэ? За, юу юу вэ? Юу бүсэлзэн юм бэ? Хоёр ер нь сумын төвийн залуучууд чинь энэ зиндаа гарan бүслээд байгаа үстэй. Би бол яг гоо зүгээр Жонидан зиндад олон жил тогтмол барилдлаа. Дээш татчих татчаарай атмана. Юу атман байдаг юм бэ? Та ч дээд зинданд ороод ийм өргөн бүслээд байгаа үстэй. Үгүй штэ, юу яриад вэ? Нуруу гэмтчихэд ээж чигээр явуулсан байхгүй. Оо, таны ч одоо дээд зиндааны атман юм. Харин сая хэсгийн төлөөлөх таацаад юу мухай атман явдалтай ингээ баахан борооходлоо ш намайг. Нуруу гэмтчихэд бүр айгүй хэцүү нэ. Тийм атман явдалтай харагдаж байна уу? Аймаар атман явдалтай. Харин тийм ээ. За, тэр яг. За, чамаар юу вэ? А надаар ч юу надаар бол ер нь юм юм л байна. Юм юм байна. Ош манайхыг сонссон уу чи? Юу? Манайх сум дуудлын эмч болсон ш. Оо тий, сонссон сонссон. Гурван сум хариуцж байгаа. Харин тий, өрчүүл ярьж илээ танайх хийж аймаар эрдэм чадaltaй эмч болсон. Ёстой алтан гартай хүүхэдтэй гэхлээр би хайхгүй юу? Алтан гартай хүн байдаг юм байх даа гэсэн очоод сайн байна уу эмчийг харж зүгээр л махан гар байсан. Харин зүүрлж хэлж байхгүй. Би бас анх мэдэхгүй. Анх хот руу яваад чи алтан гартай болчиход байгаа шүд би цүүц алхтаа очиж хумсын цэд зогоо жоохон алдаач санаатай баларсан шүү дээ. Түүнээс бас нэг хамгийн юм болсон. Яасан? Манай аав элэггүй болж байгаа шүү дээ. Яасан танаа чи? Ингэдэг байхгүй юу, нөгөө хажуу нөгөө ганцхан хөгшин диждгоонд ороод орж ирэх болгонд бол хөөрхөдөө айгүй хөгшнийг харсан шүү дээ. Элэг эвдрээд байх юм а гэдэг чинь. Өдөрт 3 ордог байхгүй юу? 3 удаа элэг нь ингэж эвдэрч унаад байгаа шүү дээ. Тийм үү? Одоо элэг нь дуусч байгаа байхаа. Яана. Бүтэн жил эвдэрлээ. Тэр чи бараг зүүрлж ярьж байгаа хөөш. Зүүрлж гэснээс манай сумынхан худлаа ирэхийг үлээ гэдэг болсон байх шүү дээ. Битгий үлээгээд байгаарай. Харин тийм байхаа. Өчигдөр дэлгүүр тийч хэдэн залуус нар. За хөдлөөгөө хаавар үлээгээ яваад байсан. Йоо ах нараа надад шүгэл мүгэл бүрээ бүрээ байхгүй шүү дээ гэсэн. Вэ тийм биш ээ, зүгээр худлаа ярихыг үлээнэ гэдэг болчихоод байгаа гэж хэлээ. Өө тэр яг Дамдангуул чи сонссон уу? Үгүй. Дамдангуусаа цусаар ухаж байсан биш. Та базар байна. Гэрээгээ гадаа гараа заяа. Нунаа барьж байсан цусаа хийгээ заяа. Цусаа ингээ татчих явах яг харах гад. Яг ингээ цусаар ухах гээд татчих ах очоо сумын барай хуглаа бол та гэж хэлсэн. Та боловч. Чи яг үлээч үгүй юу? Үлээсэн үлээсэн. Тийм цусаар гэдэг чи өвчин байхгүй. Би болохоор яг харваад байдаг гэж ойлгосон байхгүй. Өвчин сонирхол. Магас мэд аслилэг хөөх өрөөс рүү зодолдсон байхгүй юу? За тий, ах нар уу? Би ах нар өчигдөр айлын найран дээрээс аймаар ингэж зодолдож чинь ах чинь нуруу явчихгүй юу? За. Тэгэхээр тэр би ахыг чинь бас гурвалжин зодоо үүсгэж байгаа болов уу гэж бодсон чинь. Зодоо нүд нүд шүд мүд ингээд хамар мамар хацар мацрыг нэмчиж гараад ирж байна. Ах уу? Тий. Үлээгээд байгаа. Үлээц юм аа. За. Үлээхгүй болохоор амьдрал уйтгартай байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэр яг хөөш би одоо манай ах тэгсч намайг ерөнхийдөө ангаахт оруулна инээ намайг алийн болгон суманд ингээд боо юу холбоо энэ гуанз маанз энэ хавиар явах намайг шууд ангаахт оруулна. Яа, оюутан болох гэж байгаа юм уу? Тийм онгоо манийхаа чадах уу? Ба мэдэхгүй тэр конкурс шийднэ гэж хэлээ. Конкурс Конкурс тий. Юу вэ тий? Конкурс байхгүй. Юу юм бэ? Конкурс мэддэг юм уу? Мэдэхгүй шүү дээ. Орос үг гэдэг юм аа. Орос уу? Тий. Аа. Одоо би нэг тугалтай өнөө өгөндөө шийдэх юм уу яах юм бөө мэдээ. За би бодъё заяа. Би тэр тийч бодъё заяа. намайг Би дагуулж хэлээрэй заяа. Вай! Энэ юу вэ? Энэ манай сумын хөрсөн дор байгаа нефть мэфт тосмос байгаа биш үстэй. Биш биш биш. А гэдэг чинь хөдөөд байгаа. Ямар аймар дуу. Чи тэр ингэсэн байхгүй нэг ах чинь нэг сумын төвийн хүүхнүүдэд тураах юм тараасан шүү дээ, тий. Тий. Тэгэнгүүт би нэгийг аваад ихтэй өгийн чи надаа нэгийг өгч гэж хэлээ. Тэгээд аваад Боолыг үү? Тий, гэр лүүгээ гүйж явж байсан. Тэд өөрөө тураадсан. Хөөрхөн дээр улам хөөрхөн болчих гэж бодоод байсан. Ажил ингээд ойр ойрхон ингээд цувуулж идсээр бүтэн боодлыг идээсэн. Чи болохгүй штэ. Харин тийм. Одоо би сумын элэг рүү явах чинь очиж үзүүлзээ. За, за. Ош ана үнэний зөө энэ дээр нэг бондгор юм гарчихсан шээ. За, за. Бас ээж бас энэ дээр нэг бондгор юм гарсан. Ээ, Базар. Тэгээ өнөөдөр сайн өдөр, өнөөдөр энэ тэд бүгдээр нь хагалгаа юм гэсэн. Чи ч гэсэн зөө. Агаа. Агаа. Аймар хэцүү хорвоо юм аа нээрээ. Би мадын эмч тусгаад тохоогоод өгч болдгоо байх тааш. Мадаа эмчлэхгүй, хүнээ эмчлэхгүй нээрээ мөн хэцүү байна. За ах сайн уу? Чи хаагур үлээгээд яваад идэв юм бэ чи хаа? Хаагур үлээгээд үгүй. Сумын нэг ярьдаг болсон бай. Харин тийм тийм. Бас ах юу яас ээж хэлсэн шүү. Өнөөдөр нөгөө юм хүнийхээ нөгөө бондгор юм авах Хайгуур ээж. Хайгуур аав нөгөө үнэний үнэг нь харин ээж битгий хэлээ гэж. А үнээ дээр бас нөгөө юм аав харин хэлсэн. Одоо энэ үнэ нь одоо бүр зүү сайгүй болсон дөө энийг бүр болохгүй яг нэг алтан малтуудаагүй шатаагаад болж юм уу яав. Ээжтэй л хийж болохгүй шүү. Ээж одоо тэр алдаг үнээ дээр ихтэй гай. Өөрөөсөө илүү хайртай шүү. За тэрийг нэг янзлах гээд үзье юм дүү. Гараад тэр ээжийг нэг өнөөдөр авна. Тэр очоод тэр дүлээ бодоход би сумын эмчийг бүр Би халаад өгч үү. Халаад өгч. За тэгээ өөрөө мэднэ. За за. Би их чи нөгөө нэг сургуулийн хувиарээс дарна. Чи өөр наа өөрийгөө хичээ ядаж эрдэм ном сур орос хэлээр яд сур аа. За гэхдээ бас нэг авьяас ихтэй дараарай. Чи гэж нэг мадаа юм сургууль зүстэй хийсэн чи ерөөсөө 10 өдөр ерөөсөө. Ах ирж намайг гадар орлоо мартаа. За мартахгүй мартахгүй. Тэр дүлээ бод хаглаад чи тусдیں۔ Аа. За яа. Нэг хэцүү нэг сонь байна. За нэг арга. Тэгээ чи батлаа золоо уучихад заавал над дээр ирэх юм. Нийлдэхгүй байна. Буцаад барагдахгүй байна. Яа. Яач чи? Өчигдөр нөгөө та нэг юм өгсөн шүү дээ. Бүтэн боодол тураах юм өгсөн шүү дээ. Би их чи өгч явсан яасан. Тэр би өөрөө бодсон байхгүй юу? Ямар юм чи өөрөө тураах байж чи. Улам хөөрхөн дорой гэж бодоод бодсон байхгүй юу? Чи тэгээ хэдэн цагийн зайтай уусан юм? Та бишээ 5 5 минутын зайтай уусан. Ямар завхарсан юм бэ чи? Тэгвэл тэгэлгүй яах юм чи хүчтэй юм шүү дээ. Харин тийм байна. Одоо тэгээ яаж вэ? Яа энэ байдгийг нэр үгээр хэлж аргагүй. Үгээр бичиж.